За болгон туяа жагналмаг шиг үгэнд гараа гэсэн. Одоо ингээ бэвийнийга дагаад яваад тахгүй. За миний хувьд за төсвийн байнгаараа одоо уралдана. Би бэт ихэнд. Дараа минутаа эхнээсээ авъя. За дамжирнгийн өнөр болох шүнийг эхнээс нь эхлүүлье. За миний хувьд удаа дараа энэ үндсэн хуулийн одоо оруулж байгаа өөрчлөлт за улсын намын тухай болон сонгуулийн одоо энэ хууль бол гуруулаа одоо багцлагдаж орж иржээч л одоо үндсэн энэ улс төрийн суур тогтолцоо шинжлэгдэн за улс орны цаашдын хөгжилч гэсэн одоо ач холбогдлоо өгнө гэдгийг бол удаа дараа одоо илэрхийлээд байгаа. Тэгээд энэ улс төрийн намын тухай хууль ер нь яг ямар шатндаа яваан бэ? Ер нь хизээ хилцүүлэгд одоо бэлэн болох юм бэ гэж асууя. За Монгол улсын иргэн энэ төрийн үйл хэрэгт төлөөлөгчдийн байгууллагаар дамжуулж шууд оролцох төрийн байгууллагад сонгох сонгогдох эрхтэй. Энэ бол ардчлалын одоо үнэт зүйл бол одоо сонгуулаа гэж. Тэгэхээр энэ үндсэн хуулийн өөрчлөлтийг түүхэн өөрчлөлтөө гэж нэрлэж байгаагаа үнэхээр одоо амлиулах хэсэг нь яг энэ сонгуулийн хуулийн өөрчлөлтөөр л шийдэгдэх ёстой. Гэтэл энэ сонгуулийн хуулийн одоо энэ орж ирж байгаа энэ төслөөр харах юм бол голдуу одоо энэ зохион байгуулалттай холбоотой төрийн байгууллагуудын чиг үүргийг ер нь голдуу одоо энэ агуулгаар оруулж ирсэн байна зохицуулах байдлаар. Тэгэхээр нөгөө нэг одоо тэгш бус байдал энэ авилах хэл ахуул мөнгнөөс одоо хамааралтай сонгуул гэд тийм ээ. Энэ байдал одоо засагтахааргүй ингэж одоо ойлгохдохоор ийм нөхцөл байдалтай байна. Тэгээ энэ хуулиар нэр дэвшигчдэд тавигдах одоо шалгуур. За тэр дундаа энэ жагсаалтыг эренблэхэд нам эвсэл тавигдах шаардлага энэ жагсаалт нээлттэй байх ёстой. Энэ жагсаалтад одоо ёс зүйтэй, хариуцлагатай, мэрэгсэн ур чадвартай юм төлөөлөгч сонгох одоо боломжийг ард иргэд бол ард иргэдэд одоо олгох ёстой гэж бодож байна. Тэгэхээр энэ болгон одоо энэ сонгуулийн хуулийн бодит хэмжүүр байх ёстой. Одоо ялангуяа энэ манай намын дарга нар нийгмийн шударга бустай одоо тэмцэж байна. Ард түмний одоо мэдэх эрхийг одоо гүнзгэж байна. Ийм зам гаргаж байгаа яг энэ цаг үед нэр дэвшигч бүр нээлттэй шүүгдэх ёстой. Нийгэмд бүр анханасаа нээлттэй байхаар хуульчлах ёстой гэж үзэж байна. Ер нь эрх мэдлэгтэй, мөнгөтэй, за мөн одоо олон одоо энэ дам шалтгаанаар нэр муутай ёс зүгүү. За ард түмнийг төлөөлөх эрхгүй одоо ийм төлөөлөл намдуудаас одоо дэмжигдээд тийм ээ улсын хурлд орж ирэх нь гэдэг одоо сонгогч түмний энэ ард олны сэрэмжлэлийг энэ ард түмний ихтгэл үнэмшлийн дархлааг бол бид нар өнөөдөр хангаж өгөх үүрэгтэй гэж үзэж байна. Тийм учраас өнөөдөр энэ ард түмэн одоо ард иргэдийн юу төрийн хоорондох одоо энэ ихтгэлцэл бол нэгэн одоо ан цав үүсчихсэн байж байгаа энэ тохиолдолд бол ард түмэн хэнд итэх вэ гэдэг асуулт бодомжинд анханасаа нээлттэй хандаж одоо тэдний яг төлөөллийг хянах, шинжих тийм ээ сонгох, батлах энэ одоо бүх эрхэнд нь халдалгүйгээр нэг нээлттэй бодлогыг бол яг энэ шинжлэлийн түүхийн одоо яг энэ гараан дээр тод үзүүлэх хэрэгтэй байна. Оюун дүнлдээ хийх энэ одоо өндөр боломжийг энэ хуулиар бид нар хангах ёстой байна гэж үзэж байна. Тэгээ энэ одоо нээлттэй одоо ихтгэлцлийг ийм ихтгэлцлийн одоо алхмуудыг бол хийснээр бол өнөөдөр төр ард иргэдийн одоо ихтгэлцэл сэргэх бас нэг одоо гол алхмын нэг хэсэг болно. За тийм учраас ард иргэч одоо ийм хүлээлттэй байгаа. За энэ одоо тий энэ зохицуултыг ч гэсэн ард иргэд бол шаардж байгаа. За тийм учраас дарга нар бас энэ тал дээр бол одоо ойлгохын чухал байна. Тэгэхээр ажлын хэсгийнхэн маань бол бас одоо энэ асуудлыг яг одоо хуульчлах тал дээр нь бол одоо анхаарал хандуулач ээ гэдэг одоо ийм одоо байр суурьтай байна. Баярлалаа. За санал хэллээ. За бадарчин жаргалан багш нэмэх гэсэн карт чинь суглаад байгаа юм. Карта үзэж Анучин гүшүү хоёр нэмээ. Бадарчин жаргалмаа гүшүү юу яагаад тийш? Карта суулчих кино дарахгүй байна. Тэгэхээр киноч арахгүй. Анучин гүшүүнийг ч